хөтөлбөрийн сонгуулийн үйлчлэл шалтандаа баярлалаа. Тэгэхээр манай бэлтгэсэн хөтөлбөрийн баасан гаргийн дугаар ихэвчлэн эрчүүдэд зориулсан мэдээ мэдээллийг бас өргөдөг уламжлалтай. Өнөөдрийнхөө зөвлөгөө болонгаар эрчүүдэд зориулсан нэг хөвөл одоо хэрэгтэй мэдээллийг өргөж байна. Энэ юу гэхээр таны гэр бүлийн хүний чинь юм уу, хүүхдийн чинь аль эсвэл өөрөө ч гутланд наалдсан бохийг хэрхэн айлах талаарх эрчтэй зөвлөгөө өгөх шалтан өгөж байна. Өнөөдөр та бүхэндээ янз бүрийн материалтай гутлан дээр наалдсан бохийг хэрхэн арилгах талаарх зөвлөгөө өгье. Нялцгай наалдсан бохийг гутлаас арилгахад хэцүү байдаг. Наалдсан бохийг арилгахад гутлан дээр тал бүлдэх нь боломжтой байдаг. Иймээс бохийг арилгахын тулд ялгар гутланд богтой гутлаа хийгээд хөлдөөгч буюу хөрөөгчөнд 1-2 цаг байлгаж хатуурсан бохийг маш болгоомжтой үзүүртэй зөвлөөр хуулан ав. Дараа нь стакантай халуун усанд угаалгын шингэн саван хийж утгаад хөөсөөр нь гутлаа цэвэрлэж альсныхаа дараа тасалгааны температур хэсэг хугацаанд байлгаад гутлын тос буюу өнгөлөгчөөр тасал цэвэрлэе. Илэн гутлын хувьд бохийг алгахдаа мөсөөр бүх болсон хэсгийг хөлтөлн арчаад бохийг уулж ав. Дараа нь тэр хэсгийг илэг цэвэрлэгчээр ашиж өглөөл болоо. Тэрлэр бороо туслан хайрын ч юм шиг харин сайхан ч юм шиг магадгүй энэ бороо энэ намрын хамгийн сүүлчийн бороо ч байж мэдэх юм. Хайшаа чинь бүр яарсан хүмүүс бороон зүрмсэн модын дундур бүхтийн алхацсан миний бодол миний мэдэмж мөн адил ямар нэгэн шуу болон говриод бороон дундур ямар нэгэн зүйлийн ирэл хайвал хийж нэсэн. Гэвч юу хайгаад юунд хүрэх гээд байгаа би өөрөөч үл мэднэ. Үнэндүү туулын гоо сайхан дуу бурхан хийгээд байгалийн дотоод мөн чанартуу би нэрээ юунд хүрэх гээд юу хайгаад байна аль эсвэл өөрөөртөө төрөлдөд бухардлын хадан гэсэн мөрөгчгөл байгаа юм болов мэдхгүй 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 байх тусам амьдрал болон чихэр шиг амттай болж мэдхгүй байх тусам амьдрал гэдэг өвөстэй модонд хүмүүн гих жимтэн сэтгэл зүрхээ цоосоо хатгуулн хатгуулсан тэр өвдөлтөнд дүн балан шүнсэн зүг шиг улам улам шун дурлаж явсаар тэгээд нэг мэдгийг хөгшин мод шиг сүдэртэй татагдсан газар луу донгойж насны навчинд хөдлөж чадахгүй батлан даруулдагч юм болов. Аа хөрхи буруу нэг намдах нүг гэснээ улам ширүүлсэн ширүүлснээ намд нь намдсна их хүн манцитэй хөхтийн бүгэл шиг өөрөө зөөлөн шиг рүү яг л миний дотоод өрсөн сэтгэгдсэн асуулт эргэлзээний үл мэдэгдэн цаа мөн шиг бороо орсоор бодол орсоор амьдрал үргэлж ирсээр байндаа. Дэлгүүр зүсэж байгаа таа хүндээ энэ араа мэндийг өргөе. Намайг Гамбалдын Баяр гэдэг Аран гаймгийн тариац өндөрсөн 2004 оноос эхлэн шүлэгч чиглэсэн одоогийн байдлаар 3 номоо гаргаж байгаа юм. Өнгөрсөн жил Азийн цайг нэг номоо гаргасан.
Өвий сүлгийг сүлэг үчгээс өмнө 10 гаруй жил тэм сэлж яв гэж бас нэгэн цаг авсан л да. Тэгээ ер нь ерөнхийдөө тэргэн дээр суугаад ирэхээр гэрч цугаар шиг өйддөг. Тэгээ нэг ямар л нэг юм хийхгүй бол ерөөсөө бухимдаа адлаг өрөө ирэхгүй сэтэл гутал болчихгод л үлдв. Тэгээс үлдээ шүлэг бичиж эхэлсэн л дээ. Миний шүлэг бичих шалтгаан манай нутгийн ахнад санал болгосон юм л дээ. Захир сумын цагаан аваа гэдэг аваа байдаг. Тэр аваан зориул нэг дууны шүлэг бичих гэсэн юм аа. Ахын дууны бичих үү гэдэг. Тэгэл миний аваан зогоо аваа гэдэг дууг бичиж ийсэн. Тэгэл тэрнээс ч ерөнхийдөө шүлэг рүү орсон дөө. Тэгээ эхлээд их төрөлдсөн яг шүлэг өөрийгөө олох гэж баахан учир утгагүй юм бичиж үтсэн. Тэгээд тэгээд гэж 2008 онд тоо. Миний хуучин нам зардаг үний тачи суулжсан байхгүй. Гэснэ тэр үнээс. Яруу нарийн нам байна уу гэсэн чи. За нэг иймэрхүү нэг юм байна гэдэг. Нэм сурангуй сэтгэлийн байгаль гаргаж ирээд энэ тийш шийдэхгүй. Тэгэхээр за энэ ямар сони нам юм лээ гэж тал. Эхлээчсэн үзье гэж дунд хууцсан гаргасан чи. Шүлэг өчсөж байгаа таалаан голсож болохгүй. Их сони сони итгэл итгэл мөр байна. Тэр бүр гуур гаргаад энэ ямар сони бичдэг гарав. Тэгээ наа намууч аав гэсэн чи. За зүгээр 500 гарах. Тэгээ тэр нэг гэрчтэйрээ ойсон л да. Тэгэл тэрнээс шүлэг гэдэг шал өөр юм байна. Миний хүчтэй байгаа шүлэг биш юус. Галц зүүн өдрийн тэмдэглэж биш юм, юуч биш юм. Тэгэл тэрнээс шир нөрөг үйлчлэгсэн л да. Маш их өмссөн. Шүлэг үл юм хүний дотоод эмзэглэл юм шиг байна. Өөр баяр баяр үйсгэл юм шиг. Хүний дотоод сэтгэлийн зүрхний өвдөлтөл юм гэж болгосон л да. Тэгээд одоо л шүлгээс гарч чадахгүй. Бүхэн өгтлээ шүлгээ бичсээр л болох. За ингээд тааханд зөвлөд. Гоолон гоо гэдэг хамгийн айлтай шүлгээ юм шиг. Хадны засыг нэгтэлж ургасан. Нуулах ногоо юм чи. Сүудрээ чамд хүргэх шахан. Шувуу өргөдөл шүрсэлдсэн. Зурхан тушаалын дурлын шарахтай гөрөөсөн би самрын модон дээрээс унжваа хөхөөний өндөг юм чи сандрахтан өвс хонхойл туссан мододын шувуудын бас чиний гүн ухаан ч юм би усны өнгөн дээр хөвжваа тэр нэгэн навчин би намайг гэдгийг чи таниад алгаран хутгаж явн шүлэг хөвчөндүүлсэн батгтгүй сарны охин юм чи өндөр өндөр өвсний араар өндгөлж үй шууны төрөлд байдгүй шуу юм би үргээчгүй гихтэй чи өлмий дээр юм альчууран өнгөн сандрахтан шүлгийн минь дэвтэрлөө хийсэд орчихсон тийм нэгэн үйлийн үрийн тийм нэгэн цинкэр үдэлт юм чи чиний биеэр чиний судсаар би урсаж байдаг болохоор миний биеэр миний судсаар чи урсаж байдаг болохоор хүмүүсийн ад жаргал гэж нэрлэдэг тэр зүйлийг хүмүүсийн бас зовлон гэж нэрлэдэг тэр зүйлийг амсаж идэлж яваа юм чи би гойлон гом нэг байсан байгаагүй нэг энэ өнгөрсөн номер нутгатаа бичсэн шүлэг юм шиг та. Намайг байсан байгаагүй. Намуу зүйл минь шүлгээ бичиж. Улаан дэвтрийнх нь хуудаснаас гандгарын үндэс ханхалсаар байх болно. Нуурын зэгс цахирт нь шүүгэж нугас ангир ганган саар байх болно. Борооны дараах чиглэг тэнгэрт
цагаан хорго манан хавлагд нь нисээд үүргэлэгч модны зүүдэнд үүл нүүж усны өнгөн дээр нэгэн улаанч хөвсөөрөн байх болно. Намайг байсан байгаагүй цас ганзарч хаврын байгаль манцүүтэй хүүхэд шиг болоод цинкэр сум өмнө цөнгөөн төрж замган дорон захсаа бүүйсээр байх болно. Он оноор ондоо ондоо хөт нулх ногоотой уралдан ургаж оролтныхоо зүрийг ододын зүг хинсэгсээр байх болно. Үл анзаарагдам цаг хугацаа үлми дээрээ явна. Айн царгаа дэдэжлэх гөрөөснөөс ороодөө нэг нь алуулсаар байх болно. Намайг байсан байгаагүй нар нододын мөчөр бүхнээс шаралчур үлгэж навчнаа хурсан шүүдрийн усыг зохорхой амтрахан уусаар байх болно. Тэнгис асуултын тэмдгээр үнжилэн ягаарч тэнгис далайн уснаас шуудын өлмөс улам шоронг шун болсоор байх болно. Оршихийгээд одохын эрг хооронд бурхны морин дэрэг үүлийн өрийн шүнслэг улан алим зөөсөөрөл байх болно. Намайг байсан байгаагүй. За ингээд дараагийн шүлэг маань Аамана гэдэг шүлэг юм шиг. Голын шүргүүд аргамжаатай мөр газрын сорнсон гүдлийг уруулаар нь тэмтэрхэд голын хөвчмөлөг урсгал ганцаардлын өсөн эргийг нурааж урсгад цаг хэмжигч багц зүсэн нисдэг зогс мододын үлэмсэн далбчны хоормыг үлдээж нисгэл төөргөдлийн өдөр хувцасцсан хүн ла шүний нүдэн дотор асаалттай чимэрийн гэлдгэд чамд ямар мэдэн төрж байна. Айнана барууны өмнөх ахуйд аян галгуулзаж тогруу дугурхад цэцэг бүхэнтэй хурцл үйлдээд ухаанаа алдсан эрэгчэн зүгээ үүрэн алхгүй тэнгэр тэмцэлхэд хонхрын ус туучлан манай дөрж ирсэн бүсгүй сэтгэлийн минь дүүжин сандал дээр хөвж болоод дотоодын тэй тэвхэд сэрлийн цонхон дээр хажуулдаж хөвдсөн сар усан бодоор зүссэн алимний над шиг л зоригдхад чамд ямар мэдрэм төрж байна. Айнана хүн жолооны нүүрэн дээр салих цаг хугацааны өртөө сунгахад хөхний давч шиг хөхөрөн одоо худал өмний амцар дээгүр хөл нүцгэн уулж алхахад миний гунгийн төлөө навчис сүрг сүргээрийн хад мөргөж өнөн амин хорлоход мөнгөөр зовлон худалдаж авдаг хүмүүсийн дунд байснаас нэлсэн зүлд гүрмэлтэй ярьж ивцэн хамаагүй дээрэмшиг төсөөлөгдөхөд чамд ямар мэдрэм төрж байна. Айнана сонс мододыг сонс оддыг сонс өвсийг сонс өөр бас зүйлсийгч сонс загсан хэлбэрт үйлсийг чиглэн яваа өгөөш мэт сарыг сонс замган дорон өвсөлдөх дун гисааны гүн хааныг сонс шүний хаанхтай өвсний үндэс мэрх алтан тэмээний амьсгалыг сонс шилний өрмөн шиг адуудын туяа навчсан бие рүү шигэн орхийг сонс шуудын далавчны салхаар доцогшоогон сэм дорох хатан зохоог сонс шугуун жимс шиг октин уруулын хөдөлгөөн өвсөн дээгүр нисэх харцыг сонс бугуй нөлмсөн цай хатгуулсан цэцгийн дэлбээг сонс бичил ирсэн бийгүй хоосон бүгдийг сонс манан дотроос усан үзэн мэт мөнжигнэх өглөөний нарыг сонс ус ахаар яваа хүүхдийн төмөр тэрэгний мөрийг сонс тэртээ нисч байгаа шууруу цайн гаслах гүлгний нүдийг сонс тэгээ төр зогсоод өөрийнхөө сүдрийг сонс уулсын дээрээс үлгэгдсэн нимгэн цагаан үйлсийг сонс өвс олохгүй хичээн үлми дээрээ бүжиглэх тогруудын
хөгжмөлдөг өнгө айсыг сонс. Эхийн амаад бүрэлдэн буй бүр хөвөрлийг сонс. Эрвээхэн нисэлтийн хурдаар мөхөж би дэлхийг сонс. Цонхны шилэн нүрээ наагаад бороон дусалтаа ярьж би зүрхийн сонс. Цаашаа харан уйл зогсоо цаг хугацаа өөрийн бүтээсэн бүхнээ балруулдаж ярилахыг сонс. Би шүлгээс гаднаас дооны гөрөө нийлэн халтарч урж юм л да. Одоогийн байдлаар 20 гаруй дуутай болчихвол байна. Эндэгжээд энэ амар хос цум гарах санаатай. Хүйцэлтэл яваал байна. Гэтэ би энэ дууны дотроос нэг л өөр хайр гэдэг дуунд их хайрт. Тэр дуу маань их түүхтэй бол да. Дурал төсөвдөө зориулж зохиосон. Тэгээ нэг өдөр дурал төсөвтэйгээ чуулцах гээд голын цагтаа сууж байлаа. Тэгээ манай өмнөд ажилтаа болоод гарч ирж чаддгүй. Тэгээл гинтэн янз бүрийн бодлоо энэ дунд хоёр мөр нороод ирэхгүй. Тэгээд шууд голын хэсэн дээр ихчээд их байд өгтөө. Тэгжсэн дагаан да энэ дунд маш үлгэр. Цэцэг урхахын доогоор чамайгаан би зүүдлийн зэглий зургус сарны гэгэнд чамтайгаан би уулзмаар байна юм рүүдэр үүртэй. Түүн дунд маань хөгжим суулч дайсцэг байх мөн аяа гэд чамух гэд нэг залуу нэр сайхан дуусан байлээ. Гэгээн зүйл тэмдэглэнэ гэсэн үг л дээ. Шүлэг үчээд ихлэхэр ихэссээс шүүрсө. Үүс хүртэл тасдаж ятгаа биш дээ. Энд ч энтэй. Чишний шаргалж шалж ятгаа дээ. Энэ үүс үрж ба шаргалны зам хэдэн ч нийлэх амтан байгаа юм билээ гэж хэлдэг. Өөр өвдөд. Шүлэг үл хүний хүн болгодог. Энэ Петрогийн хэлжээс гэсэн чихэн хатуу болоод би ами оролцохмоор л байна. Даан шиг урлаг намайг аварлаа гэж ахтай өцсөн юм зөвхөлтлээ бичээс. Яг тэрүү шиг шүлэг намайг аварсан. Одоо бол би ами санаар басаа явдаг. Ямар ч тийм сэтгэл готрлолго шаллаад ах юм бол амьдрал сайхан шүү дээ. Thank you.
Бидэнд хамт үзэж чадлантаа баярлалаа. Манай уран бүтээчд баасан гаргийн дугаараар эрчүүдтэй болон одоо үзэж чадлантаа зориулж нэгэн сайхан сургамжтай өгүүлэлтийг өргөдөг боломжтой. Өнөөдрийнхөө сургамж өгүүлэхийн болонгаар миний амьдралын хамгийн сайхан үеэртэй сургамж өгүүлэлтийг тааханд өргөж байна. Миний амьдралын хамгийн сайхан үе. Би 2 хоногийн дараа 30 нас хүрнэ. Тэгвэл нэг л мэдхэд удахгүй 40 хүрнэ гэж бодохоор нэг л аимшигтай санагдаж байна. Хамаг амьдрал залуу сайхан нас минь ард тодрох гэж байдаг. Залуу настай минь хамт амьдралын хамгийн сайхан үед минь үе болох гэж байх шиг. Би өглөө бүр ажиллаа явахын өмнө зааланд дасгал хийж гүйх дуртай. Харин тэнд миний найз Никос өглөө болгон дасгал хийдэг байлаа. Би тэр нэгэн онцгой өдөр урдийн адил зааланд байхад Никос надтай мэдчилээд яагаад санаа зовсон байдалтай байгааг мэн асуув. Би түүнд удахгүй 30 нас хүрэх гэж байгаагаа хөгширн гэдгээс айж буйгаа хэллээ. Тэгээд Никосын насан дээр очих үедээ өнгөрснө хэрхэн төсөөлөх болож гайхлаа. Тэгээд Никосоос анд мэн чиний амьдралын хамгийн сайхан үе хизээ байсан бэ гэж асуув. Тэрээр надад би Австралид төрж өссөн. Хэдийгээр баян айлын хүүхэд байгаагүйч аав ээж минь намайг сайхан өсгөж хүмүүжүүлсэн. Энэ бол миний амьдралын хамгийн сайхан үе. Сургуульд орж амьдралынхаа турш хэрэгэлсэн эрдэн мэдлэгт суралцсан маань миний амьдралын хамгийн сайхан үе. Анхныхаа ажилд орж хөдөлмөснийхөө хүчин цалингаа авч аав ээждээ бэлэг авч өгч байсан юм. Энэ бол бас л миний амьдралын хамгийн сайхан үе. Эхнэртэйгээ учран гал халуунаар дурлалцаж явсан цаг миний амьдралын хамгийн сайхан үе. Дэлхийн 2-р дайны үед эхнэртэйгээ хамт Австралид зогцсон юм. Бид хамтдаа эрүүл инх 9 минут байсан нь миний амьдралын хамгийн сайхан үе. Би аав болж бяцхан хүүхдүүдийн өс төрөлхийг харж байсан цаг бас л миний амьдралын хамгийн сайхан үе. Би эхнэртэй яг л анх уулзж байсан үе шиг хайртай хэвэр. Бид хоёул эрүүл инх өвчин зовлонгүй сайхан амьдарч байна. Энэ ч бас миний амьдралын хамгийн сайхан үе гэж бахархалтайгаар хэлсэн. Гэрлээсэн хөтөлбөрийг сонгоод үзсэн үзэгч олондоо баярлалаа. Манай хөтөлбөрийн төвшөлт тав хүндээ хүрдэг. Маргаашийнхаа ажлын хэсгийг төлөвлөлийн шинжилгээ зориулсан өрний зурхаг тав хүндээ хүрэх бэлэн болсон байна. Мөн түүнтэй хамтдаа маргаашийн цагаан гараа мэдээллийг бүгд хамтдаа хүлээ авцгаая.
Thank you.